За hello манайхан өнөөдөр л нэг влог хийх камера нэг ирч хүчтэй боллоо. Шарлагын аппаратын дээр хийгээдсэн бичлэг чинь тэгэхэд хоногтой байсан юм болоо. За нэг 10 хоногтой байсан юм болоо. Тэгээд шарлагын аппаратын дээр тээж нойргүй хонж байж байгаа. Тэгээд тэрнээс хойш амьдрал гэж зүгээр л киноны кадр шиг өнгөрлөө. Юу бүр камера нэг влог хийх байтугай би бүр ингээд утсан дээрээ сторич оруулж чадахгүй. Утсаа бүр ингээд DM-эж харж чадахгүй тийм байла. Тэгээд одоо юу ч гэсэн охин маань энэ 7 хоног 1 сар хүрнэ. Йоо 1 сар гэдэг чи ийм амар майлстоун байдаг лөө. Ийм амар хүлэртэй үл бүр ингээд хүлрэлт нь дуусахгүй юм бүр ингээд хүлрэл усанд орох ямар ч нэмэргүй. За усанд ороод ерөөсөө цагийн дараа бүр ингээд буцаал амар хүлэрчж байгаа байхгүй. Нэг гой тухтаа сууж агаад блог яриа. За юу ч гэсэн өнөөдрөөс би нэг арай дээрдэж эхэлж байна манайхаа. Тэгтээ энийг үзэж байгаа нялх хүүхдтэй ээжүүд байгаа бол хэдүүлээ яг адилхан шүү. Ерөөсөө хин нэгнээсээ арай илүү лаг мундаг байгаа юм биш. Би бол бүр үнэхээр мяа нөө манах. Үнэхээр мяа хөхүүлэх, амлуулах, хөхний толгой хагарах, гордох бүр бүхэл асуудлуудын тулж энэ яг одоо ч гэсэн бүр амар хүндүр бүр ингээд байж суухын аргагүй л байна. Тэгтээ нэг арай дээр байна. За юу ч гэсэн ярина. За өглөөний мэнд манайхан өнөөдөр 9 сарын 1-ний өдөр. За тэгээд таад амлсан ясаар нэг арай гайгүй болчиход влого эхлүүлж байна. За өнөөдөр энэ 7 хоног манай охин 1 сар хүрнэ. Тэгээд эхний сар ч ястаа үнэхээр том майлстоун байд юм байна. Төрхийн өмнө хөхний хондлогонд ингээд тосмос төрөх ч айгүй чухал юм байна. Тэгэхгүй байж байгаа шууд ингээд төрөөлөх хөхүүлэл эхэлсэн чинь толгоо хагараад тэгээд толгоо хагарснаас болж хүүхдээ өхүүлж чадахгүй. Тэгээд ингэсэн чинь мөн маань одоо буглараад гэдэг лөө зангираад сүүнийхэн гарцсан ингээд боогдоод амар том хавцсан хоёр мөн. Тэгээ хоёул амар өвдөөд за тэгээд ер нь бол эмнэлгээс гарахтаа ерөөсөө сүү мүүгээ гаргаж чадаагүй сувлалтаа очоод за тэгээд сувлалтаа ер нь бол 7 хонсон баггүй юу. Ихний одоо баг 3-4 хоног нь амарч чадаагүй. Яагаад гэвэл мөөмний асуудалтай болохоор нөгөө мөөм өдөр болгон өвтгөөд тэгээ сүүгээ гарах гэж янзлаад хүний толгоо нь хагарцсан тэрэндээ өвдөөд ер нь бол сувлалт очоод
Ледэр бол би чинь бас сувлалт хийцэн. Сувлалтаа очиод эхний өдрөөс амар гоо амарчсан байхгүй юу? Тийм байхгүй. Амар өвдсөн юу. Сувлалт бүр өвдөө зовоод. Гэтэ азар тэгээд сувлынх нь маань одоо мөмиг минь янзлаа. Йоо бахан мөм ярддаг. Мөмиг минь янзлаад арай гайг болгоод сүү мүү гардаг болгоод зүгээр болгоод нэг юм гарваа. За тэгээд төрөөд амарлаг шууд 10 хил мэл хасчихлаа шүү дээ яа тэр чинь. Төрөөд л шууд жин дээр ингээл гараал үзсэн чинь 10 хил хасцсан. Тэгсэн чинь энэ беби дээр болсон чинь төрөөд ерөөс тийж хасаагүй баг нэг 3 4 хил хасцсан бил би тэг гайхаад юу вэ би ч одоо энэ чинтэйгээ ингээ үлдчихэж байгаа юм уу гэд. Тэгээ яг нэг хийлцэн бөмбөг шиг амар том юм том хямнууд идэв штэ яг юм амар том бандгар хям яг тэр шиг санагдсан надад. Тэгээд сувлалд очсон чинь амар хавантай миний бүр хүл гар бүр ингээд төрхийн өмнөх хавн улам илүү нэмэгдээд тэгээ би ч одоо бүр гайхаад ер нь бол аюу тийм шокны байдалтай байсан. Эхний төрөлтөөс бол хамаагүй удаан хаст юм байна. Тэгээд хамаагүй илүү тийм олон асуудлуудтай байд юм байна. Эхний төрөлтөн дээр чинь төрөөл би чинь гүйж хараагаал йог мог хийгээл гэсэн чинь энэ удаагийн төрөлтөн дээр төрөөд алхаж чадахгүй айгүй өвдөд айгүй хэцүү байсан. Тэгсэн чинь сувлалд очиж үзүүлсэн чинь аарцэг нь өвддөг юм байна л да. Аарцэг ус ингэ салж байгаа штэ тэлжиж төрж байгаа. Тэгээ тэр өвдөлтөө хоёр дахь дээрээ илүү мэдэрдэг гэж юм. Тэгээд төрөөд ингэ хөхүүлэх чинь төрхийн өмнө ингэ базалж өвдөж байгаа штэ тий ингэ уншаад тэр өвдөлт төрсний дараа үргэлжилт юм байна. Яасан гэсэн чи хөхүүлсэн чинь савн агш чинь ингээд өвдөд идэв юм байна. Тэгээ би өөр гайхаад яг ингээд төрхийн өмнө өвдөжсэн тэр өвдөлтүүдээ за одоо төрөөд яхиж энэ өвдөл байхгүй гэсэн чи юу вэ? Төрөөд бүр ингээд эхний бараг 2-7 хоног ингээл хүүлэх болгонд яг сав ингээл бацлал агшаад байгаа байхгүй. Тэгээ тэр өвдөлт мэдэрт юм байна. Хүлээлтээс баг жин буурах ч юм уу тий яг тийм юм болоод ирсэн чинь өөрөө ирэхгүй ингээд амар стресстэй тэрэндээ амар хэцүүсэндээ тэг би гинт бодохгүй ихний төрөлтөө би ингэ бодсон чинь ихний төрөлтөн дээр би ерөөсөө жингээ үзээгүй баг их уудсан байлээ. Би яг хідээр яаж буурснаа ерөөсөө санахгүй ерөөсөө мэдэхгүй байхгүй. Нэг мэдхэд л нэг 10 ил хайсан ч юм уу нэг мэдхэд л ингээл багсаал. Тэгээ ер нь би 3 жилийн дараа төрхийн өмнөх жин дээрээ 5 ил нэмсэн очиж исэн гэсэн үг. Тэр би лээ дээр чинь 60 илтэй жирэмсэлж исэн байхгүй юу? Тэгээ 3 жилийн дараа гэхэд би 65 ил дээр очиж исэн билээ. Тэрэн дээр би юу ч л гээд нэхэхээр би нөгөө ерөөсөө жингээ үзээгүй 3 жилийн хугацаанд нэг сүртэй үзэж шалаагүй. Одоо маш их жин нэмсэн одоо ингээд тэгтээ тэр процессыг би ингээд удаанаар даван талах чичээж аач гэсэн бас нөгөө тарих ингээд миний эсрэг ажиллаад байгаа байхгүй юу. Тэр үед ч гэсэн эргүүлж яг ингээд зүгээр бас ингээд бодохгүй бол бас амар стресст гээд одоо айгу хэцүү байлээ. Эхний төрөлтөн дээрээ би бараг жингээ үзэхгүй 3 жил ингэж явж байгаа л аяанда айсаар юм чин буудаг юм байгаа таахгүй ингээд нэг хурдан тий 3 сарын дотор хөп гэ буцаад нэг юм bounce back хийдэг юм бол бас биш. Тэгдэг ээжүүд байдаг л ахaltaа. Миний бие бол тийм биш. Тийм болохоор би бас өөрийнхөө биеийг амар ойлгож хайрлах гэж хичээж байгаа. Тэгээ байжсэн чинь сувлаас би амар дэжгүй болоо гарсан байхгүй ингээд хөхүүлдэг болоод хөөрхөн амлуулцдаг болоод сүүн гардаг тий ямар ч асуудалгүй болоод гарсан чинь гордолт гэж нэг юм туулаад юу яа гордолт гэж юм бэт юм байна. Тэгээд би яг нэг найзаасаа гордсон байхгүй юу. Нэг амар одоо гордож бодоагүй. Зүгээр хальт бодоол өнгөрсөн. Тэгэл нэг хит хоногийн дараанаас нь ингээл баруун талын мөн бүр ингээл амар хатуураал зангираал дотор нь яг ингээд яг юм суган дотор чулуу орсон юм шиг өвдөд. Тэгээ ингээд сугаа хааж чадахгүй. Одоо ингээд гар чин дандаа ингээд доош үдчихтэй гараа ингээд доошлуулж чадахгүй өвдөд. Тэгээ нөгөө гордсон үндэ хийлгээд байгаа байхгүй юу. Гордсон үндэ хийлээд гордоо гараг гэхээр би ичээд байгаа байхгүй юу. Одоо би тэгээ юу гэхээр би чамаас гордчихлоо. Чи надад юм өгөхгүй яасан ч гэдэг. Би тэгээ бас амар ичээд тэгээ би хэлж чадахгүй. Би одоо хүртэл хэлээг байгаа л та. Одоо хүртэл өвдсөн хിവэр бариучлуу явж ин л та маань хүртээр яг одоо бариулах гад явж ин тий. За манай нөхөртөө замаараа машин үзэх гээд ороод ирлээ. Тэгээд ер нь хөдөө явах юм жоохон кампер машин ойрд судлаад байгаа байхгүй юу? Ойрын үед, ойрын жилүүдэд гэх юм уу. Тэгээд нэг юм машин байт юм байна. Гэтэ онгооч хахын ихгүй. Энэ хойдолтой 2 хүний судалтай гэж явд юм шүү дээ. Тэгээр болохоор гоо. Одоо шил хүн цагаар шүн манай охин ер нь бол нэг 2 сэрж байгаа байхгүй юу?
1 цагт 1, 4 цагт 1. За тэгээд 2 хон сэрж байгаа нь бас ингээд тооны хувьд гайгүй ч гэсэн яг тийх болгонд чинь сэрээд хүлэн гэдэг чинь бараг 1 цаг ингээ хүлж байгаа хгүй ингээ тий 20 эсвэл 30 ч юм уу эсвэл ингээ 40 минут ч юм ингээ хүлчээд одоо ингээ хихрүүлээд бас ингээ сүүгийн жоохон доошлуулах гэж ингээ барин тий за тэгээд ер нь бол цагийн ажил болж байгаа. За тэгээ унтуусныхан дараа би ч өөрөө одоо үлдэгдэл сүүгээ саахгүй бол ингээ чинэрсэн байгаа штэ тий. За тэгээ саах чинь сааж дуусчаад очиж хөрөвчөндөө хийгээд за нөгөө нэг ботл тий саагч багч угаагаад ингэсрэт ер нь бол дахиад 30 минут болж байгаа хгүй юу. За тэгээд ингээд цаг хагасын сэрэнг байчаад хүн буцаад унтна гэдэг чинь одоо шууд ингээд шүн ингээд ингээд унтчих чаддгүй юм байна. Шүний нойр яг ингээд дунд нь ингээд тасалдчихаар хүнстэй аягүй хэцүү болчт юм байна. Тэгээ ер нь бол эхний сар би бүр яг юм зомби шиг өссөн яг ингээд юу л таа ойлгохгүй бүр ингээд сүултээ ингээд маа нөхөр юм ярангут би ингээд юу гэж бүр яг ингээд маш энгийн зүйлийг ойлгож чадахгүй болж ирд юм байна. Тэгээд энэ 7 хоног Легийн төрсөн өдөр байгаа. Легийн 4 насны төрсөн өдөр. Тэгээд Легийн төрсөн өдөр болохоос очиж ресторан дээр захиалга өгөөд нэг жоохон гадуур явах ажилтай байна. За тэгээд би бас нөгөө нэг сэтгэл зүйн хувьд амар их юм бодогдоод бүр ингээд маш их зүйл ингээд давхардаж бодогдоод одоо ингээд яач болоо одоо ингүүл мөөмө ингүүл ингээд юм болоо энэ ангалтай идэж байгаа л үдэж чадахгүй байгаа л яана гэл ингээд зөндөө олон юм бодогдоод за тэрний дээр одоо зүгээр л ингээд амьдралын хэрэгцээнүүд нь бодогдоод байгаа хгүй одоо болж байгаа л ингэж байгаа л ингэдэм бол тэгдэм болоо тийм юм бодогдохоос гадна нөгөө нэг амар юмнууд бодогддөө шүү дээ нэг шинэ ээжүүд энийг нүд төрсөн шинэ ээжүүд мэдэндээ яг одоо ингээд одоо чинь зүгээр ингээд шатаар явж хахад тэрийг бүр амар кино шиг бодож төсөөлөд айдаг гэх юм уу одоо ингээд би шатаар унаад ингэж алтарч унаад хүүхэд нь ингэж унаад би үхээд хүүхдээ гимтэй гэдэг л нэг тийм муухай бодлууд амар бодогдож орж ирдэг. Ингийн үед хизээч бодогдохооргүй аим шиг бодлууд бодогддог гэх юм уу. Тийм бодлууд бодогдоод тэр болгоныг ингээд нөгөө нэг тээж явах чи амар хэцүү. Тэгээ нэг өдөр би бүр яг асгарч уйлаад нөхөртөө би ийм олон юм бодогдоод байна гэд нөхөртөө хэлэхгүй юу. Тэс чи манай нөхөр над руу харж харжсэн аа. За юу сүртэй. Яг зүгээр л тэр маш энгийн үг намайг бүр ингээд үнэхээр их тавьчихсан гэдэг доо. Би тэгээд нөхрийнхөө эсрэг ингээд яг зүгээр тархиа харьцуулах юм бол сэтгэл зүгээ харьцуулах юм бол манай нөхөр яг эрүүл хүн. Би болохоор дөнгөж төрсэн биетэй миний тэгээд даавар маш их өөрчлөлтөнд орсон. Бага учраас миний нөхөр илүү эрүүл сэтгэж байгаа хгүй. Тэгээд би бодлуудаа илүү манай нөхөр юун сүртэй юм гэхээр би маш их сүртэй бодож одоо ингээд юмыг хөндрүүлж маш эмзэглэж хүлээж авч байгаа гэсэн үг байхгүй. Тэгээд би нөхрийнхөө тэрийг сонсоод би шууд бүх юм тавьширцсан гэдэг доо. Нэр би ямар сүртэй ингээд. Нэр энэ бүх асуудлууд чинь ингээд би амар байхгүй асуудлуудыг гаргаж ирж бодоол ингээд байгаа юм байна гэд. Манай нөхөр ингээд амар лаг юм хэлээл намайг ингээд одоо миний асуудлуудыг шийдэж өгөөл намайг ингээд татахруулаагүй зүгээр л ингээд за юу сүртэй гэдгсэн чинь л нэг гой тавьширцсан шүү дээ. Би тэрнээс хойш бас Hello guys. За огныхон төрсөн өдөр тэмдэглэх газар ирсэн байна. Тэгээд орхоос өмнө сүүгээ саачлаа. Яг ингээд чинрээд яваад хахаар амар юу гэдэг те. Тэгээд сүүгээ саагаад нэг 100 г юм уу гарлаа. Нөгөө нартаа болохоор ч нэг ингээд саачлаа. Тэгээд ер нь бол би гадуур дандаа саалтуртайгаа явж байгаа. Тэгээд миний саалтур болохоор ийм Лансиногийн саалтур. Тэгтээ манайхаа одоо бүр саалтурч амар гой хөгжсөн юм байна. Над шиг баг ийм юм барай явдаг хүн байд юм уу мэдгүй. Энд чинь тэгээ батарейгаар ажилдаг. Тэгээ гар саалтур одоо гар чийж автомат. Тэгтээ би нэга барих хэвээр гараараа. Тэгсэн чи одоо амар гой саалтууд гарсан байна. Би бас нөгөө нэг рилер ингээл гадаад хүүхнүүд юм ингээ харангуут. Шууд ингээл плейч натраа хийждэг. Тэгээ нөгөөт нь ингээ өөр автоматар ингээ саагаад явж аал ингээ харангуут ингээ дүрч хүрцээгүй гоё. Тийм байгаа мэл шүү. Би бол яг нэг нөгөө ледер ашиглажсэн болохоор одоо урт ашиглаад явж ийн ингээл сүү сайлтайгаа ноцтолтол явж идэл бас нэг газарлууч шууд орчиж чадахгүй ингээ явж. Тэгээ энэ чинь ингээд нөө сааж хата нөгөө талаа бас ингээд тосоод авдээ. За ингээд өнөөдөр Легийн маань төрсөн өдөр болох чинь. Тэгээд одоо ингээд бүгдрий ирцэн байж байна. Тэгээд та хэд амар гоё юм харуулъя заяа. За юу ч гэсэн төрсөн өдөр нь ингээд ресторан дээр ингээд бэлэн болцсон. Манай охин энэ жил Paw Patrol айгуу туртай байгаа. Тийм болохоор Paw Patrol гэдэг ийм setup хийсэн байгаа. Хөрхөн байгаа юм. За тэгээд одоо хамгийн гоё юм энэ гадаа хүүхдүүдийн тоглоом. Та хэд энэ гадаа юу болоод байгааг харуулъя заяа.
За ийм том юм авчирч хийлж тавьсан. Тэгээд ийм том байна гэж би төсөөлөөгүй. Энэний 4-ний 1 байна гэж утсан байхгүй юу? Чи бүр ийм том авраг юм ингээ гадаан тавьсан байна. Тэгээд хүүхдүүд бүр амар гоё тоглоод. Тэгээд энэ хавь ойр хавийн байрнаас хүүхдүүд орж ир тоглоод. Цонхоороо харсан чи айгу гоё юм зассан мангууд орж ир тоглоё гэж бодоод байгаа шүү. За тэгээд цамыг хийжтэй ингэж хэлчихээ. Би бас наван гэдэг намтай дураа хөлөөрч. Оёо гой балаачтай ч хоёлаа балаач юм байна. Аппа. Я бас хөлөөрчтэй. Яста хөлөө. За одоо чи эндээс ирэх шүү заяа. Эндээс үрж ирээрээ за. Яа. За. Хоёрын гол болцъя. Яг тэгээд ирэх шүү заяа. За, ингээд өнөөрөө цааш өөрчлөлцгөө. На. Юу дуурсан бэ? Чи сая дуурсан уу? Чи ямар амт юм бэ? Хөөе, хаад ороо чи ийм амт байт юм уу? Ямар хөөрхөн амт байт юм бэ? Чи дараа нэг юм яах вэ? Ийм гой яага өнгөтэй амт болмоор байна. Чичгэн baby лээ яасан миний охин. Тэ гойна. Амар гоё. Өөжитэй таглах. Би Леагийн төрсөн өдөрт өргөцсөндөө амар happy байна. Happy байна. Аха. Юу гоё. Ай найзтайгаа тэгээ бас Леатай байх амар гоё байна. Аха. Энэ юм гоё юм байна. Тэгээ найзтайгаа ялангуяа хам тоглоод. За нинжи үг хэлээрэй. Леагийн төрсөн өдөр ямар байна? Гоё байна. Юу нь гоё нэ? Энэ трамполин нь гоё нөө. За трамполин нь гоё гэж хэлчихвэл. Трамполин гоё. За орой минь манайхан би энэ хоёр жимсийг өдрөөс хойш идэнгээд бодон байж одоо л идэх зав гарч байна. Жохон тараас ирсэн. Тэгээд аннаас та нарыг юм аннасыг харахаар ингээд шууд шүүс асгардаг амар гашуун ч юм уу эсвэл амар сахартай чихэрлэг юм санагддаг уу. Бүр ингээд нэг амар юм гэхэр юм шиг харагддаг уу. Гэтэ яг үүндээ тэгж харагдсан мөртлөө аннасыг идэх хэрэгстэй юм бид шүү дээ. Надад баг ингээ хамгийн зөвлөл амттай жимснүүдийн нэг шиг санагддаг. За, шивгаага идэв. Та-да! Стой. Ер нь ингээ жимс авал ингээ бүгдийг ингээ хэрчээд хийжүүл итгэд амар юм урамтай байдаг. За, апдейт гэх юм бол энэ өдөр болж дууссан, амжилттай болж дууссан. Тэгээ айгүй хөөрхөн болсон. Яг нөө нэг хийлдэг тоглоом гадаа навчраад тавьсан байсан болохоор нас ямар ч хамаагүй том жижиг хүүхдүүд ороод хөөрхөн тоглоод тэгээд ингээ найзууд нь ирээд ингээ бэлэг өгч байгаа штэ. Тэрийг бид нар ер нь ингээд за нэг амар гол биш ч гэсэн ер нь ингээ ил нэг ширээн дээр ингээ тавиадсан байхгүй. Гэсэн чинь Лея ингээл тэрийг онгоолно гэл тэгэл онгоолонгота шууд тэрнгээрээ тоглоно гэл тийм зарим тоглоомнууд чинь айгүй нарийн гой тоглоом байгаа штэ. Тэрийг ингээ шууд тэр дорн тоглоод
арай гэж нэг өөр юм сатаараа тоглол хоол мол идэв байцнаа буцаж ирээл нэг өөр тоглоог вангол ингээл яг нөө айгүй юм хөөрөлттэй байгаа үед нь бэлэг ер нь задлуулмааргүй юм байлээ. Өөр өрөөнд ч юм уу ер нь ингээд 70 50-ад гэрт нь хараад бэлгийг яг ингээд тайвширсан үед нь задлуулмаар юм байл шүү. За тэгээ 2 хоногийн өмнө охин маань баг охин маань 1 сар хүрлээ. 1 сар хүрсэн. Тэгээд 1 сар хүрсэн чинь овоо хөрхөн ингээд бидтэй олж ирээд би ч гэсэн нэг арга юу олдог болоод нэг юм рутинд ороод манай охин яг шүүн одоо айгуу тийм тогтмол цагуудад сэрээд байгаа. За тэгээд энэ влогийг хийхдээ ер нь бол 1 сарын хугацаанд битсэн учраас ингээд нэг өдрийн дотор болсон юм бол биш те. Нэг 7 хоногийн дотор болсон юм биш учраас миний бас мууд юу ингээд янз бүр байсан баг гэж бодож байна. За ингээ юутач 2 хүүхэдтэй болсон ээжийн амьдрал ингээ үргэлжилж байна. За тэгээд манай нөхөр одоо энэ пүдэн дээр хөвтөж та нарт харагч байна уу? Гоё жимсээ идэ. Тэрийг аваад нэг жоохон ми тайм хийчих гэж бодож байна. За тэгээд дараагийн влогоор уулзлаа. Түр баяртай манайхаа.